Монгол улсын инженер технологийн дээд боловсролтой мэргэжилтэн бэлтгэдэг тэргүүлэх их сургууль, шинжлэх ухаан технологийг хөгжүүлэгч соёлын томоохон төв, шинжлэх ухаан технологийн их сургуульд архитектур, бизнесийн удирдлага, хүмүүнлэгийн ухаан, инженер, дизайн, технологи, менежмент, нийгэм, гадаад хэлний орчуулга чиглэлийн нийт 141 мэргэжлээ сонгон элсэн суралцахыг урьж байна. Бид олон улсын жишигт хүрсэн судалгаа, сургалтын орчин, дэд бүтцийг бүрдүүлэн авьяаслаг элсэгчдийг татан төвлөрүүлж, оюутан залууст чиглэсэн олон талт үйлчилгээ үзүүлэх болно. Шинжлэх ухаан технологийн их сургууль нь олон улсын 200 гаруй их дээд сургуультай сургалт, судалгааны чиглэлээр хамтран ажиллаж, хамтарсан хөтөлбөрүүд хэрэгжүүлэн, сургалтын хөтөлбөрүүдээ олон улсын болон үндэсний хэмжээнд магадлан этгэмжлүүлж, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэргэжилтэн бэлтгэж байна. Шинжлэх ухаан технологийн их сургууль дэлхийд үнэлэгдэх оюуны үнэ цэнийг бүтээн.